Ерөөсө арилжаанд хоцрон гэж байхгүй. За би хилдэг батариудыг сэтрээд оролтууд хийж болно гэд. За миний бас өгж байгаа оролтууд бас тэрнтэйгөө холбоотой байдаг. Батарин сэтэрлээ, оролт хийгээд хэлэг. За ингээ гоё ийм гоё ойлгомжтой батариуд сэтрээд юу болдог вэ гэхээр яах нь. Хоцорсон байвал за ийм хүчтэй ингээ сэтрээд гараад ирсэн тий. Хоцорсон байвал дараагийнх нь үүсэх юм жижигэн батарин дэр нь оролт хийж болдог. Энэ хоёр чинь нийлээд аа тэгээд батарин болдог. За энэчнээс орж чадаагүй бол тий. Энэ дээр нь орж болноо. За энэ хамгийн гоё нь аа тий стоп лосс нь айгүй ойрхон барьж идэг. Одоо энийх гэхэл 10 pp стоп лосс та тавиад тийшээ болчихж байгаа. Тэгэхээр бид нар одоо энэ өнөөдөр энэ батарины тухай үзнэ. За энэ нилийн юу үүсч идэг? Түгээмэл. За хэдүүл Нэгэн ингээ дэдик хараад чирлээд өгөөч баглаа. за YouTube-ийн линк дээр чөлөө чатэр үзээрэй. YouTube-ийн линкээс чөлөө чатэр YouTube-ийн линк байгаа. Тэр дээр дараад үзээрэй. Багтахгүй байгаа юмсна. За энэ дээр бас ингээд үүссэн байна те. Энэ батарины үүслээ, сэтэрлээ. Яах нь вэ? Орж амжаагүй байвал энэ дээр нь орох боломжийг өгөөд байгаа. Энэ хоёр чинь нийлээд ад гэд батарын энэ ерөөсөө нилээх үүсчихдэг. Тэрээрээс оролтоос хоцрон гэж байхгүй. За эндээс орж чадаагүй бол тийм. За энэ дэр чинь стоп лосс байршуулах гэхээр яаж юм? Нилийн хол хэдэн пип байна? 115 пип стоп лосс байршуулах. Одоо довороо тийм. Дов чироогоор байрлуулах юм тийм. 115 пип байрлуулах гэж шүү дээ. Хөл хүлээж агаад яах нь вэ? Дараагийн батарин дээр нь ороод энэ хоёрыг нийлүүлээд ад явж гяна гэж хараад стоп лоссны энэ дэр 115-аар тавьчихсанаас 45 пип стоп лосс тавиад явж штэ байпаста. Энэ ад юу хамаагүй, цагийн хүрээ хамаагүй, 15 дээрч байгаа, тэгээд бүх хостел дээрч байгаа. За алтан дээр бас их үстгэ энэ чинь. За энд нэг тод жишээ харагдаж байна. За ингээд батарын сэтэрлээ тий. Ишээ орж хамжаагүй бол тэгвэл хүлээж агаад тайван дараагийнх нь эгнээсээ жижигэн батарын буюу ад тэр нь цел пост нэгэд стоп лосоо нүүнийхэн дээр доохын дээр ингээд байршуулад орох боломжтой. Цаав сэрээ зурхгүй оо юмыг хүндрүүлэхгүйгээр арилжаа хийгээд тодорхой хэмжээний ашигтай байгаад ээж болно гэсэн үг. Одоо зөвхөн энэ батарыг хөөгөх юм бол за би энэ дэр тайлбарлаад үгүй. Өсөлт буурлалт нь ялгаагүй хоёлаа л байгаа гэсэн үг. За тайлбарлаад өгнө. Унжилаа тий. Өслөө. Батарын сэтэрлээ. За энэ дэр нь орч чадаагүй бай. Нэг бол зоригчин хүрэхгүй байг тий. Тэнгүүт яаж юм? Ийм батаринууд үсээд идэх байх нь шүү дээ дараа нь. Сэтэрснийхэн дараа. Entry stop loss TP. За энэ хоёр чинь нийлээд одоо ад гэд батарын болоод байгаа. За яг энэ чинь л юу гэд хэлээд байгаа гэсэн үг. Ад гэд хэлээд байгаа гэсэн. За энэ өөр яагаад юм хүчтэй болгоод байгаа юм гэхээр нэгдүгээр том батарын сэтрээд явчих чинь тий. Нэгдэг сигнал болж байгаа. За хоёрт нь болохоор доов өвдөж өгөөд байгаа байхгүй юу? Та цаа харах юм бол доов өвдөж өгөөд байгаа гэсэн үг. Одоо чиглэлийг за бид нар нууд дахиад доовыг хэлээд үгээ. За ингээд өсөөд явж гин тий. Өсөө явж гин. Бид нар энэчнээс юу хардг вэ гэхээр чиглэл солигдох чинь энэ өсөж исэн яролуудыг ингээд доошо сэтрээд ингээд ирэхээр за чиглэл солигдох чинь цаашаа яаж гин. Уналтын чиглэл эхэлж байна гэсэн баримжаа аваад идэг. За тэгвэл энэ ад ч өөр яаж юм гэхээр ягаад ингээд магадлал өндөр тэгээд сайн явуулаад байгаа гэхээр яадаг вэ? Энэ чинээс ингээд доов өвдөд өчсөж байгаа зүтэй. Ихэнх хаадууд ингээд доов өвдсөн байгаад идэг байхгүй юу? А тихгүүгээр ийм зүйл байгаад идэг. За хэдий ингээд юу байгаа тий батаринууд ингээ үүсэж байгаа. Тэгснээ ингээд нөө батарын сэтэрснээ дахиад ингээ яваад идэг.
Эн чи өөрөө нөгөө доо өвдөж чадахгүй чанаргүй юм сэтрэлтүүд айгүй их байгаад идэх байхгүй. Өөрөө доо өвдөж чадахгүй, доо өвдөөгүй гэдэг чинь юу вэ? Чилл чааша хэвээр үргэлжилж байна л гэсэн үг. За тэгэл энэ дээрээс ингээд явжилаа тий. Дахиад ингээд доо өвдөд ингээд гарч ирлээ. Яг ингээд та нэг зөндөө тэгж хуурч ийсэн бах. Яг батарин сэтрээд гараад ирдэг тий. Яг энэ шиг. Тэнгүүд шууд ингээд оролт хийждэг. Эн чинь яг цаагаараа энэ трендээ чиглэлчин айгүй хүчтэй байгааг илтгээд байгаа гэсэн үг. Адын цаад гол нууц нь юу вэ гэхээр довийг эвдэж өгөөд байгаад л оршоод байгаа гэсэн үг. Хэдүүлээ энэ дээрс жишээг нь ингээд аваа харъя. За энэ ингээд нэг юм батарей нь тийш үсцэн тий. За доошоо гоё стрэд ороод ирлээ тий. Тэнгүүд энэ чээ ад үсчихэж шүү дээ. Дараагийн уу жижиг гэн батарей нь чинь трийг стрэд доошоо гоё ороод ирж байна. За энэ чээ ямар процессуд болсон бэ? Энэ уналтын ёр, уналтын өсөлтийн ёроолуудыг чинь эвдчихэж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ батарейн чи өөр айгуу тийм чанартай оролтыг биднэрт бий болгож өгөөд байгаа гэсэн үг. За бас бүх аадууд одоо энэ ингээд ийм өндөр магадaltaй юм болвол юу вэ энэ чи одоо бүр ингээд баллаа тавьчих нь биш бүх аадууд явдггүй аа. Би баг энийг нэг 70 орчим хувийн магадaltaй гэж өөр дотроо баримжаална. За чи нэг ийм батарейн ч үүссэн байх тий. За сэтэрсэн байна. Тэгсэн чинь ингээ гой айгүй цэвэрхэн аад үүсчлээ. Энэ үрчээг аад тахгүй юу? Доо мово ингээ эвдээд ороод ирсэн байх тий. Энэ доовыг ингээ эвдээд доош ингээ ороод ирсэн байх. Тэгсэн чинь бид нар хүлээж ийн аад гээд буруу явчлаа. Тэр юу вэ гэхээр энэ дээр дахиад миний нөгөө яриад идэг мөнгөний дүрм чинь ороод ирж байгаа. Ямар ч төгс стратеги арга барил байлаа гээд 100% бүгд явах ямар ч боломжгүй. Тийм учраас энэ чи хэдий сайн арга барил байгаа ч гэсэн яаж вэ? Мөнгөнийхөө дүрмийг баримтлаж явна. А гэтээ аадууд ихэнхтэй явуулна. Бас зөвхөн магтаад өнгөрч болохгүй байхгүй юу? Бүгд 100% явах болно. Энэ нь үнэхээр 100% явдаг бол өнөөдөр дэлхийн эдийн засаг бүр байхгүй штэ. Цөөхөн хідэн трейдерүүдэд бүх мөнгө ингээд төвлөрөөд очих нь дэлхийн эдийн засаг сүрэл болно гэсэн үг. Тэгэхээр дугаса яач чадсан тийм боломжгүй болохоор иймэрхүү зүйлсүүд ба энийгээ сайн таниад нэг одоо за чинь энэ дээр ороод олж болно тий хэдэн пип аваад гарчлаа энэ дээр нь орлоо стоп лоссоо тавиал баг хэмжээний алдгалаа хүлээгээл гарчих. Тэгээ цаашдаа зөндөө хаадууд гарч ирнэ, зөндөө боломжууд гарч ирнэ, тэднийг ашиглаад явна л гэсэн үг. Энд байна. Сэтэрсэн. Тэгсэн чинь нөгөө аадынх нь таац нь яаж ийн? Юун дээр очиод пулбек хийгээд унж ийн. Энд чинь аад мөө. Зариус янз янзаар л үүсэж байгаа. Энд байна. Тэгвэл чинь чи аад нь байна. Цагаа жижрүүлээ харах юм бол өдөр чинь ерөөсөө нэг батарейн сэтрээд хоцортсон хэцүү санагдаад байвал энэ чинь тэгээд өөрөө нөө нэг юг бидрэт нөө довыг бүр сайн баталж өгөөд яваад байгаа л гэсэн үг. Доовыг л бидэрт одоо төвчээртэй ба хүлээх, сэтлүүлэх, нотлогыг нь хилж өгөөд байгаа л гэсэн үг. За тэгэхээр аад бол хасаггүй байж идэм байх. Аа ер нь цаад утх нь ийм юм байна. Хэдий ингээ тээ юу стрэд ороод ирсэн ч гэсэн доовоо өвдөж чадаагүй байт юм байна. За гэхдээ энэ маань 100% одоо тийм төгс арга барил биш. А сэрэ эдрийг бодвол маш энгийн, ойлгомжтой, амархан арга. Дараа нь батарейнууд харахад гоё харагдаад идэг тээ. Тэрний одоо тэр хоцорчлоо гэсэн сэтгэл зүгүй чинь дараад өгчих байхгүй юу? Өө ямар гоё батарейн сэтэрцэн бэ гэхгүйгээр оо ямар гоё батарейн сэтэрцэн хаад тэр нь орчих ёо. За би дандаа л дээшээ зураад хин бас юунд байдгий шүү. Доошоо зураад хин дээшээ бас ингэж айгүй хөөсдөг. Ямар ч ялгаагүй энэ хоёр. Бас л ингээл доо өдрөө өвдөд гараад ирчихдэг гэсэн. Энийг бүр ингээд байн хараад ягаад хар шууд нэг батарей нүүсэн готараа наад хүлээгээд оролтуудаа хийгээд идэг болчихд энэ дөө. За тэгэл ад юм ярих юм байхгүй, ярих юм цөөхөнтэй, маш энгийн ийм арга барил байна. Ийм нэг юм байна. За энийгээ болохоор би зөвхөн сэрэмрээд байгаа холиод хэрэглээж аваад идэг. За та хэдийн юг харж байгаад би юг хий. Өрөө нэ хийг бати бас хит их өрөөтэй болчихвол хэцүү байгаад байгаа болохоор аад гэдэг нь юу гэж байгаа лээ.
Зяагато за мике хагара. Аа тэгдэг нь одоо яг ингэс яг энийг Google дээр ингээ хайх юм бол байхгүй байхгүй юу? Яг сань одоо ингээ чарт дээр бид их ингээ зөндөө тохиолдоод гарч ирээд штэ. Google дээр ингээ харах юм бол энэ маань байхгүй. Яг ад гээд ад паттерн гэж бичих юм бол гарч ирэхгүй. Энэ болохоор одоо миний өнгөрсөн хугацаанд тий 10 гаруй жилийн хугацаанд одоо юунаас олж харсан юм зүй тогтол. За. Ер нь энэ тэнд нэг хараад ахгүй тий дандаа ингээ гуруулж паттерн флаг паттерн тэнгуүтэй би ингээ харцсан болохоор яг өндөр магадaltaа яваад идэг болохоор ад-ыг алив ахта дансаа гээд нэрлэлсэн байхгүй юу? Жохон фан маягаар ингээд нэрлэлсэн. Тэгээд аад гээд. Тэгээд угаас дуутахад ч айгүй амархан хүмүүс чийжлэхэд айгүй амархан. Тэгээд одоо би өөрөө өгсөн нэр гэсэн. Гэхдээ энэ бол одоо довыг би зохиосон биш. Угаас довмов дээр л толуурлсан арга биш шүү дээ энэ чинь. Тэгээд энэ хоёр чинь нийлээд яг ийм нэртэй паттерн болж байгаа шүү. Магадлал өндөр бол тэр нь. Тэгээд бааврта шүү дээ. Шууд дансаа гэдэг. Тэгээд энэ зүйл байгаа шүү. Энэ бүх зүйл дээр ажилддаг. Типик яаж тавих гэж асууж авчих шүү дээ. А типик тэгэл чиглэлийн дагуу break even ээ. Би бол яг тип нэг тавиад байдаг. Айгу ховор тавьдаг. Тэгээ break even-ээр л цогцоолаад гарддаг та. За, өөр аадын талаар асуулт байна уу? Тэр шавч. Тийшээд тахсан асууж. Чар жоохороо. Ба мика хара энэ яриад байгаа хүн. Джей. Джей халаа. За тийг хаачих. За манайханд асуулт байвал ягараа. Асуугаарай. Юу н бүх цагууд дээр ижил гэсэн үг тий. Тийм бүх цагууд дээр ижил. За жишээ нь одоо хэдвүлээ юуг харъя л да. За доллар индексийг харж шít тий. Ингээ том цаг дээр тавьчих. За сая хэдүүлэн M15 дээр зурж исэн шүү дээ. Тэгэхэд энэ бол тэр бүр U chart нэг ла нэг өдрийг хилтгэж байгаа. За тэнгуүтээ энэ баттерныг сэтэрлээ. Аад нь хэдэн өдрийн дараа үүсэж байна. Сарын дараа үүсэж шүү дээ энэ дээр. Юусо ямар ч цаг хамаарахгүй гэсэн бүгдэн дээр нь болно. Тэгээд оролт нь илүү одоо сейф болоод ирж байгаа. Яагаад гэвэл эн чинь өөрөө яаж ийн? Довыг эвдээд өчсөж штэ. Энэ дээр уналтын дээшээ засрын хөдөлгөөн дээр орж ирээд батлагдчихж байгаа. За тэгэхээр юусо ингээ хоцорчлоо гэж харамсах бүр ямар шаардлага. За энэ дээрээс ингэж орж болох байсан юм ийм тий. Яагаад заавал ийшээ орж байгаа гэж юусо яах хэрэггүй. За тэгсэн чинь энэ баттерны энэ нүүнээс ингээ хоцорсон бол хаана орох вэ? Тэгэхээр яаж юм? Энэ дээр гараад ирж байгаа зү. Энэ нүүний хаад нь энэ юм байна. Энэ нүүний хаад нь энэ юм байна. Юус хоцорно гэж байна. Oh my god. Инбэ. Oh my god гэд байгаа мика ахгүй л хүүхдтэйгээ ярьж байгаа яриа нь орж ирээд шүү. За хэдүүлээ бүр weekly chart chart-аас харъя л да. Weekly дээр ч ингээд гараад ирчих юм дөө. Мм. Муу мине яа юм шиг нэг л. Кано их юм те. Мине нь нөө. Ваа нэг юм. Тэр гоё од. Им 15 дээр адууд байсан. Юу байгаа бро weekly chart дээр одоо тэгсэн чинь энэ баттерныг сэтэрснээ яаж ийн хизээ дахиж үүсэж ийн жилийн дараа ад дээр нь орж болж ш tilt. За тэгэхээр хэдүүл бүр том цагаар ад хүлэн гэл жил хүлэн гэж юу аах вэ? Зүгээр за урд нь ямар баттерн үүсэж ирсэн ад нь мөн байх боломжтой юу гэдгийг stop loss яаж байршуулт юм тэгээд оролтууд хийгээд та боломжтой. Арилжаа хийгээд хамгийн чухал юм юу вэ гэхээр юусе оролт. Ханас ороод stop loss яаж байршуулах уу? Тэгсэн чинь аад нөр айгүй тийм цогц зүйл байгаа зүтэй. Нэгдүгürt dovo гоё эвдээд яагаад өччихөж байгаа юм. Тэгээд оролтыг нь тодорхойлоод өччихөж байгаа юм.
Тэгэд яаж ийн? Бүх юм ойлгомжтой. Яг яахаар орох хэвстэй, стоплосо хаана байршуулах хэвстэй. За TP-г бүр ингээд энэ дээрээ байршуулж исэн ч болно. А за би нэг паттерн задраад нэг 90% магадaltaй байдгаа гэд нэг зүйлийг яриад үгүй. Бас хүмүүс нэг open TP-тэй сайн юу гарчилж чадахгүй байж магадгүй. За нэг паттерн гэд тэ чиглэл дэше байлаа, чиглийн донд ингээд нэг паттерн үүслээ. Тэнгүүтээ яг паттерн нэгсэн газара хүрэх магадлал 90%. Үүсэн газар очих магадлал нь 90% байдаг байхгүй. За би яагаад 90% тийм өндөр магадaltaй байдгийг тайлбарлаад өгье. Яагаад гэвэл энэ чинь өөрө чиглийн дагуу арилж байгаа хийгдэж байгаа. Тэгээд эн чинь чиглийн засрын хөдөлгөөн орж ирсэн доворо болохоор яах нь вэ? Энийг дээшээ сэтлэх магадлал нь өндөр байдаг байхгүй. Яг чиглийн дагуу. Ингээд та чартуудаа зураад ингээд чиглийн дагуу үүссэн дээшээ сэтгэдэг батаринууд ингээд харах юм бол дандаа л дээш ингээд сэтлээд ингээд зүүнүүд явж байгаа. За ингээд яжлаа. За засрын хөдөлгөөн ингээд орж ирлээ. Батарин үүслээ. Батарин ингээд дээш байгаа. Задарлаа. Эндээ очих магадлал 90% гээд авч. Тэнгүүтээ оролтоо ингэж хийгээд ад дээр нь хийгээч юм уу? TP-гээ эндээ наваад гарчих магадлал. Одоо аваад гарч бол бас хүмүүст айгүй амар байгаад идэг. Батарин ихсэн газара. За хэдүүлээ памдыг харъя. За паунд. Барагдаж байна. За энэ дээр яах нь вэ? 90% тий. Одоо энэ чинь л 90% магадaltaй юу гэдэг байгаа шүү дээ. Оролт. Юу таргет гэдэг байгаа шүү дээ. 90%. Яагаад үл эн чинь одоо ингээ харах юм бол чиглэл ингээ дээшээ явж байгаа. Ингээ дээшээ явж байгаа. Тэгээ дахиад сэтлэх магадлал илүү өндөр болоо явчихсан. Энэ чинь ингээ доовоор өөрөө яруудаа сэтэлж чадахгүй. Оройнууд ингээ эвдээд байгаа гэдэг чинь яг эн паттерн хийсэн газара хүрэх магадлал 90%. За ягаад 90%? Ягаад 90% бүр тэрнээс дээж дээшээ байж болохгүй гэхээр энэ яг эндээс чинь дабл топ үүсэх магадлал буюу хос оргил үүсэх магадлал чинь 10% нь болоод явчихж байгаа байхгүй. Хос орой. Тэр ер нь эн чинь бол дандаа л ингээд тааз болоод явнаа л гэсэн үг. За одоо хэдүүл энэ дээр нь харъя. За энэ хаадыг устгах чинь. За ийм паттерн байна тий. Паттерн нэг дээшээ яаж юм сэтэлж юм. За. Тааз нь энэ байна. Тэр яах нь үлдсэн 10% нь хос оргил үүсгээд унах магадaltaй байдаг бахна. Энд дээр яаж юм. Эхний орой, дараагийн орой хос оргил. За тэгээ хос оргил үүсэх магадлал арай цөөхөн яг чиглэл явж хахад. За тэгээ тэрнээс цаашлаад яах нь. Юус ингэж чиглэл хүчтэй байвал паттерныг сэтлээд ихсэн газараа хүртэл явах маа. Тэнгүүтээ оролтуудаа яах нь вэ? Entry, stop loss, TP. Take profit. Entry, buy. Stop loss. За энэ дээр ойлгомжтой. Entry, stop loss, TP. Ингээд яваад иж болно. За ийм л байна да. Бас нэг асууж болох уу? Тэг тэг. А энэ паттерн сэтэл дэдэш явах уу дандаа нөгөө stop хаан хийсэн байгаа даа. Тэр их болохоор бас ялгаж яах хэцүү шттэ мэдих. Аа. Энд дэр юу аврах вэ гэхээр мөнгөний дүрмч нь л аварна гэсэн үг. Тэрнээс тэр стоп ханд ингээд орж иж байгаа юуг бол ялах. За би алтан дээр нэг жишээ аваад яриад үгүй бас айгүй хэрэгтэй асуулт асуучлаа. За ингээд нэг юм батарин ингээд үүсцэн тий гоё явж илаа. Тэгсэн чинь энэ батариныг яах нь вэ? Дээшээ стрит гараад ирсэн биш. За оролт хийн. Нэг хуваар рисклээд ч юм уу, тасныхаа багахан хуваар рисклээд. Тэнгүүтээ эн чинь очиод стоп лосс өгчөж штэ. За энэ удаадаа би бүтлгүүтлээ. Дараагийнх төр нь илүү одоо дараагийн дахиад дараагийн боломжийг гарч ирэх нь хүлээе гэж хагаад яаж ийн.
энэ ч өөрөө ингээд фик автолаад ингээд гараад ичлээ шүү дээ. Энд дээр нь оролтой хийж болж тэнгуү чинь энэ ч доош ингээд явчихаар яаж ин эний чинь нөхчихөж байгаа байхгүй юу? Энэ алдагдлыг чинь. Энийг тэгжэл цогцоолно уу гэхээс яг тэр юунгүй чинь бол наанад тэгж орж ирчих чинь гэж амарч мэдэх боломжгүй. Тэгээд оролтуудаа хийж чадахгүй бол одоо энийг дээш сэтрэхт энэ оролтыг хийж чадаагүй болвол энэ оролтыг дараа нь хийж чадахгүй байх уу? Тэгэл дараа нь хараад үу хайр юм ямар гоё явц юм бэ? Ерөөсө шалгах л хэрэгтэй гэсэн үг. Энд дэр бол бид нар ингээд 100% мэдэх боломжгүй зах зээл дээр ажиллаж байгаа гэдгээ 100% ухамсарлах хэрэгтэй. Тэрийг бүрэн ойлгож ирсэн цагт л дуртай оо ашигтай ажиллаж эхэлнэ. Тэрийг ойлгохгүй эго ороод байвал тэгээ жоохон осаа ашигаараа өндөр лотоор ороод байвал тэгээд зах зээл угаасаа өөрөө чинь хүмүүж хүлээд өгнөөлж. Тэгэхээр энэ хурамч цэцэрлэгүүдээр бол мэдэх боломжгүй шүү дээ. За иннээс чинь бас нэг сэргийлж байгаа юм нь юу вэ гэхээр миний яг саний яриад өнгөрдөг ад гэд паттерн чинь сэргийлээд өгч жоохоо. За ингээ гоё юу сэтрээд явчлаа. Ада хүлээж жагаад орчвол гоё шүү дээ. Одоо саний тэр хоромч сэтрэлдүүдээс наа ингээ сэтрээд орохтон сэтгэл хөдлөл баг гарна. За сэтэрсэн байна да би ад дээр нь орчих юм бол энэ паттерн дунд болдог хоромч сэтрэлдүүдээс бас сэргийлээд өгч жоохоо гэсэн үг байна. За тэр нүг юу зураад байгаа тийм маркет микрод юга стоп хант хийгээд байгаа гэдэг хүмүүс чинь үхин юу яаж ирээсэ чадахгүй гэсэн үг. Банк одоо стоп хант хийгээд яваад ахгүй ямар ч боломжгүй. Уус эн чинь бүхэлдээ дэлхийн том эдийн засаг тэд нар хязгаарлагдмал бас нөөц боломж нөөц болцоо гэдгийг сайн ойлгох хэрэгтэй. Бүгд ингээд тэр нь тит автч бас болохгүй. Стоп лосс зөх газраа зөхийг мөнгөнийхэн дөрвийн баримтлал явж авах хэрэгтэй л гэсэн үг дээ. За за ингээд асуулт өөр асуулт байхгүй бол өндөрлөе. Асуултууд байна уу? Аа, ирэх байх нэг асуулт асууж болох уу? Окей. Аа, одоо ингээд хэвчлэн Forex дээр ингээд юунд яваад байна л та график техник шинжилгээнад. Аа, ад жишээ. Аа, одоо крипто валют дээр баг зэрэг өөр тал байдгүй графикийн тал дээр. Баггүй. Яг л биткойныг харуул. Одоо АД-ийн талаар асууж ийн шүү дээ. Аа. Биткойныг харуулъя. Оо, хэдүүл гэж харж ийсэн юм дээр бараг очлоо шүү дээ. Шалан дээр. Эн дээр сүлд нь юу зурж хахад үсэд исэн да. Бүх харагдаад исэн. За энэ биткойны үнэ нь тий. Айгу гоё юм зөрхөн паттерн үсцэн. Дээшээ сэтэрж байгаа юм. Эндээс хоцотсон болвол нөгөө дараагийн орох шалтгаан маань энчээ. Бага гэсэн үг. Энэ хоёр чинь нийлээд ад тэр зөв хувьцаа биткойн инүүний цаана угаасаа эрэлт нийлүүлэлт гэдэг хууль явж байгаа болохоор график хөдлөөд хүмүүс аваад зараад банкуд хоорондоо шилжүүлээд ингэж байгаа цагт энэ тэр шинжилгээ чиглэл энэ доов гэдэг ч юм уу хэд байсаар л байх болно гэсэн үг. За өнөөдөр дахиад асуулт өгнө үү? Ингээд том бактерийн үүсгээд тэгээд тэр бактерийн задлангуудаа буцаад back test гэх юм уу одоо хийгээд нэг бактерийн үүсгээд тэрийгээ буцаад задлаад одоо тэр хоёр бактерийн нийтлээд гэж ойлгож болох юм. Тий. А бас нэг ийм зүйлүүд байгаа даа нөө. Бактериуд үүсгэхэр нөө хүмүүс pull back хүлээгээд хамаг боломжоо алдаад идэх байхгүй юу? Бактериг үүсээд тэгээд бид нар одоо зөндөө бактерийн харлаа штэ. Тэнгүүтээ pullback хүлээгээд идэг. Тэгсэн чинь нөгөө тэр энэ жижиг хин гэж ясна хүмүүс ингээ хараад идэг. Pullback хийх нь үү? Тэгээ шууд яваад өгдөг. Тэрнээс бас оролтоос бүр хоцрохоос айгүй сэргийлж байгаа гэсэн үг. Заавал pullback бас хийж болно шүү дээ. Pullback хийвэл бас шалгаж болно. Аа, тэнгүүт энэ чинь нөгөө арилжааны төлөвлөгөө гаргахад айгүй хэрэг болж байгаа гэсэн үг. За, нэг ингээд паттерн үүсээд ингээд ороод ирцэн байлаа.
Тэгвэл энэ дээр нь төлгөө гаргаж, за би энэ чинь хідэн оролт, хідэн одоо юу хийж болох вэ? За энэ батерын маань хаашаас сэтэрч болно, дээшээ сэтэрч болно, доошоо сэтэрч болно. Дээшээ худлаа сэтчээд ороод ирч болно, яасан ч болно. За хэдүүлээ одоо доошоо сэтэрхээр ингээ харч. Тэгвэл яаж юм төлөлгөөгээ гаргаж шít. Батерын breakout cell нэгдэх план. Хоёр дахь нь pattern add pattern breakout cell. Тад нэг ингээд нүн төлхөө гаргаад арилж яаж яах нилээ хэд харсан баха. Pattern breakout pullback cell. Ингээд төлгөөгөө гаргаа явчихна. Тэгээ энэ дэр гурван ордлог хийх юм нэн гэсэн үг шүү дээ. За нэгтэн сэтрэгтэн cell хийгээд үзье. Шууд явчих магадгүй те. Тэгээ дундаа ад үсэд энд нь орцсон байж сайн л биз. Эн чинь бүр ингээд stop loss зөөх гой боломж, break even буюу риск арилжаа болгочих жоох байхгүй. Stop loss технологи тодорхой хэмжээний ашиг аваад гарна гэсэн үг. За, ад дээр нь хүлээх юм бол ингээд энэ төлгөөгийн бүгдийн цаанаас өөр ингээд гаргаад авчин. За, нэг бол яг сэтрэнгүүд нь орчлоо тий, stop loss байршууллаа, очоод stop loss огчлоо. Дахиад pull back хийхтэн ч юм уу орно гэд ингээд бүх төлөлгөө гаргахад айгүй амар болгоод өгч жоох. Тэгээ заавал ингэ төлөвлөгөөтэй явахгүй бол яг суух болгондоо пост нээх бүр ямар ч шаардлагагүй. Зах зээл зарим үедээ маш ойлгомжгүй байгаад байдаг. Тэр үед нь тэгээд ноцтолтоо дараас нь хөөгөөж яваад байх юм бол шатна шүү дээ. Цяк цяк цяк. Өөр дахиад асуулт. Нэг асуулт. Одоо ингээд АЗ дээр гоё ашигээгээ явж явах та тэ ашиг хамгаалахын тулд одоо бигээ яаж. За big болоор манад нөө back test-эс айгүй харж байгаа баг. За би чинь энэ дээр нэг би тавих юу. Big ер нь би яг яаж зүгөөд итийн тэг back test яг яаж явагдаад идгийг тайлбарладаг. За нэг юм pattern үүссэн байна тийм үү? Энчэ ад үүссэн байна. За. Оролт энэ дээр байна. Stop loss энэ дээр байна. Тэнгүүтээ яг доовороо хөөгөөд бигээ тавиад идэг гэсэн үг. За таад нөө back test-д оролцож үзэг хүмүүс байвал өөнөө төгс бадрах хоёр. Айгуу гоё back test-ийг бөөнөрөө арилжаа хийгээ явдаг. Тэр дээр энэ зүйл тэр хоёр ч баг хичээл хийгээд байгаа гэсэн үг аахгүй юу? Ойлгоод авсан. За энэ ч оролт хийчлээ. Ингээ таарай. За ад дээр нь оролт хийцэн stop loss энэ дээр. За tip нь tp open open байна тий. Тэнгүүтээ яаж ийн? Оролт хийцэн. За ингээ явж ийла. Энд чээ нэг паттерн доошо стрэд ороод ирчлээ. Эхлээд дээшээ стрэж шít. Энд чинь дээшээ стрэд дараа нь доошо явж шүү. Тэр stop loss энчээ байршна гэсэн үг. За дараагийнх нь дараагийн доов яаж чинь? За дараагийн stop loss энийг доош нь сэтэрлээ, доов ивдлээ. Энд дэр дараагийнх нь яах нь вэ? Ингээ break even энэ дээр одоо энэ дээр байжсан байж тээ. За тэгээд эн чин доошоогоо ингээ юугаа ивд чадахгүй ингээ яваад шít. За тэнгууд нь энэ дээр яаж чин stop loss өгөхөд гарч ийн. Энэ хоёрын хоорондох ашигыг аваад гарна гэсэн үг. Тэгээ юугаар доовороо хөөгөөд батернераа хөөгөөл ер нь батернераа хөөгөөд тавиа явцгаар амар байдаг л да. Одоо доллар индексний паттерн задарсан. Явж байгаа чи юм нэг цэвэрхэн ад үсгээд доош унаж магадгүй. За би бол тамга доош гаргацсан байгаа шүү дээ энэ дэр. Энэ үсний дэд ад болно гэсэн үг байна. Эхний нөгөө нэг жижиг юу нэгэд. За. Үс ч жижиг паттерн тэрэн дотроо ер нь хэд ер нь импульс дэж явд юм бол. Тэр чинь бас янз янз уу яг заавал тэт гэсэн юм байхгүй. За чинь энэ хүний ад дээр нь яг тэт тэт гэсэн тоо байхгүй тий. Тэгэл би ихшин бол нэг 3 л ойн гэ хардаг. Тэг олон ойж ивэл тэгэл улмал сайн гэсэн үг шүү дээ. Юу.
За тэгээ таа одоо ингэж штэ. Одоо ингээд АД-ыг айгүй сайн ойлгоод авчлаа штэ. За ийм юм байт юм бэ? Доовоо өвдчих тийм байх. Ингэж оролт хийх юм байна. Өөрсдөх хэмжээнд бактерийн сэтрэнгүүт нь тэгээ АД идэр үүсэнгүүт нь чөлөө чаптер. За тэгээ 600 мянга гэж яриад байгаа үний мик н орж ирээд шүү. Хоёр төсөө үү тэгээ. За анко хаачлаа. Тэгэхээр бусад хүмүүстээ одоо айгүй олон хослол арилжаа хийх хэрэгслүүд байгаа штэ. Одоо бараанууд хослолууд цаалт тедэр дээр ад үүсэх юм бол бусадтай бас энд ад байна, энэ мөн үгүй юу гэд юу яагаад юм гэсэн үг штэ. Санал болгоод трийг дэ бүнд ашиглаад яваад ийж бас болно гэсэн үг. За энэ маань бүгд бас тийм 100% явах магадлал бас хэцүү шүү. Тэр нь бол жоохон өндөр магадaltaй л гэсэн үг. Бид нар ч юм л гэсэн үг шүү дээ. Тэр юусе хоцрон гэж байдг юм. Одоо хүмүүсийн нэг айцтай юм нь юу вэ хэр батарингээ сэтэрчлээ те. Ийм гоё таацтай ингээд энэ ч яг нэг хоёр фейк автууд гарч ирж байгаа. Ийм гоё таацтай юм батарин сэтэрчлээ. Энэ бол гоё батарин байна. Тэгэд ингээд дээшээ гараад ирээ яваад гэвэл нөө батарин сэтрээд айгүй хоол явцсан юм байна. Алтчиж энийг ашиглаж чадаагүй мэн алтчиж гээд. Тэгтэн дараагийн жижиг нь үүсэж агаад яах нь вэ? Сэтрүүлээд ороход хоцроогүй байгаад идэх. Ерөөсө хоцорно гэж бол юмнаас хоцорно гэж бол угсаа байхгүй. Хоцорно гэж бодоод арилжаа хийх юм бол тэгээд алдаа л дуусна. Айгүй хэрэгтэй юм биш шүү. Тэ. Аа туу. Гэхдээ нөгөө алдаад дуусна гэх нөгөө хүлээж үргэлж боломж байгаа гэдэг ойлгох нь. Тийм тийм. Тэрийг ихэд байнга ойлгож байгаа. Одоо бас нөгөө амжилттай явах нэг сэтгэл зүйн зөв одоо дадал гэсэн үг шүү дээ. Би хоцрон гэж байхгүй яг араас нь ингээд орох боломж байгаа. Тэгэл чиглэлээ гоё зөв тодорхойлоод яваад л байвал тэгэт. За тэнийг ингээд өндөрлөө. Тэгээ асуултууд байвал манад чат дээр бичээрэй. Ярьдаггүй хүмүүс айгүй их байгаад идэг. Энд дотор бас хизээч холог сонсож байгаа хүмүүс өндөө байгаад тийм. Тэгээд нэрлэгтийн бэлгүү чат дээр бас биччихээрэй. А тэгээд бөөндөө одоо ад гэд батерийг хайцгаая чартнаас. Тэгээд тэрийг ашиглацгаая. Тэгээд магадгүй энэ тавьж байгаа биний тусцсан совг нэгээд тинчээ зөвхөн ад батерийнуудыг тавьдаг байгаад тэрийг ашигладаг хүмүүс нь ашиглаад сурах хүмүүс нь сураад дараа нь бүх тавьсан адуудыг хідэн хувь нь явсан байна. Энийг ашигласан бол хэрэг хэмжээний оо тийг болох магадaltaй байсан байна. Боломжтой байсан мэн гэдгийг нэг шүүгээд харчих нь штэ. Тэр чинь хэцүү биш. Нэг өдөр яг ингэж ивент зарлж байгаа л. За хэдүүлээ өнгөрсөн хугацаанд нэг 100 гаруй ад байна. Эдрийгаа нэг шүүгээд харчих гээд бүүндээ ярилцаад онсон алцны хөгөөж яваад ирвэл айгүй хэрэгтэй. Тэр би ад гэдэг нэг сувг үүсгэчээ, чат үүсгэчээ. Тэр дотор олон юм чатлахгүйгээр зөвхөн өөртөө илрүүлсэн адуудыг тавиад мөн үү биш үү гэдээ ярилцаад явна гэсэн үг. Дэл суд чат байх юм бол тэгээд нөгөө сувг маань хүмүүст айгүй дараа нь уншихад хэцүү болчих штеп. Тэгвэл манай юуны Discord-ийн өрөөнүүд хит олон байгаад байгаа. За хүмүүсийн толгой эргээд байгаа. За гэхдээ нэг юм байгаа. Айл олох зэгцтэйгэр нэмээд тайлбарлаад явж байгаа. Яг энэ Discord дотор орж ирээд ингээд бодлаад, төөрөөд зөв ашиглаж чадахгүй байх юм бол Forex дээр амжилттай явна гэдэг чинь тун эргэлзээтэй. Тийм энгийн зүйл ойлгохгүй бол яаж чартнаас мэдээлэл олж уншиж тэндээс мөнгө хийх вэ гэд асуугаад үзэр өөрөөсө. Тэгэр ерөөсө Discord руу аль болох зэгцтэй юм зэгц даваа явж байгаа. Тэгэл хичээж байгаа шүү. Сайн байна уу? Сайн байна уу Ромент? Аа, за юм асууя. Өөрөө нэгт хоолойг сонсох зэрэглэгээр хоёрт. Аа, за. Юм мэдэх зэрэглэгээр. Би одоо энэ анхын шатных гэж уул нь ойлгож, би сая орж ирлээ. Тэ, одоо энэ патерн юу гэл байгаа шүү дээ, тий. Уул нь амьдаа ойлгохгүй чигээ зингүүд нэг яг би өөрөө ч нэг их сурулжаа сайн одоо нэг хайж үзэхгүй л байгаа. Жон цаг зав унжиж байгаа юм чинь. Тэгээд би нөгөө нэг танаас юу сонсох одоо нөгөө нэг давын дүрм үрэм гээд нэг бас нэг юм юунууд байгаа чинь head and shoulders юу гээд pattern-ууд байсан тийм. Тэрсийг ерөнхийдөө нөгөө нэг түрүүн нэг юм юу байсан шүү дээ юм одоо нэг юм нүүрэн дээр нэг хит хитэн тийм графикуд байсан. Эрийг одоо цээжлэлт нэ гэсэн үг. Үг аа энэ дээр нэг яах юм болоо. Зүйл байгаа.
Би анх нөө батернуудыг яаж хардаг байсан гэж ингээд бүх нэршилтэй штэ батернууд бүгд эрэнгээ нэршилтэй флаг юм байсан. Би бол тэр нэршилт таад нава харж исэн бах. Тим нэршил ерөөсө хилдэггүй. Тим төгс юм гэж юу байх та. Миний хувьд бол яг ингээд тодорхой юм үнийн совг үн ингээд совг дотор орж иж ивэл эн чинь шууд батерн энэ ямар юутай байх нь ерөөсө хамаагүй байгаад байна. Тэгэхээр би ерөөсө нэр өгдөг. Энэ бол тэр трейдүүд одоо өөрөө өөрсөндөө гаргаж авсан арга барилуд л өөрт нь нэвтэхэн байгаа гинх нэг илрэл. Заавал яг юм байхаа дгүй. Эдрийг би болохоор заавал нэрлэх гээд байх. Ерөөс нэрлэх гэж ерөөсө хичээдгүй гэсэн үг. Ямар нэгэн байдлаар шал таацсан дараа 3-аас 4 удаа ойцсон бол тэр паттерн гээл аваад үзчихдэг. Тэр нэрний араас үүсэлтгүй гэсэн үг. А яг энэ ингээд хоёр паттерн гээд хамт тоглохоор би өөрөө энэ чинь нэр өгсөн. Та хэлбэр гээд яатсан гэсэн. Тэрээс тэдийг заавал тэр нэрүүдийг чэйжлэх гээд эн чинь ууг нь жижигхэн цагаар дэй трейд хийдэг хүмүүст чинь дээш трейд тахгүй юм. Миний хувьд бол ингээд шал таазууд ингээд аваад ингээд явж байгаа болвол нэг паттерн ээ л гэсэн үг. Тэрнээс одоо эн чинь яг ийм нэг хэлбэртэй байт. Энэ паттерны илүү ингээд жоохон алцгар байна шүү дээ. Эдэрт нэр өгөхөд чэйжлэх гээд баах юм шаар. Тэгвэл нөгөө заавал дабл топ, дабл батом ч гэдэм тэгж сэжлэдэх шаардлага гэсэн. За трийг дабл ботом эдрийг яг сая би яагаад үүсдгийг тайлбарлацсан байсан шүү дээ. Тэгжл харин дабл топ эдрийг яг яаж дофтгоо холбоол ойлгочвол ойлгомжтой л дээ. За ингээд явж хийлээ тий. Ингээд дээшээ юу гарч ирсэнэ. Дахиад ингээд энэ маань өөрөө уналтын чиглэл дуусчихын юу гавдаж доово доош эвдэж чадахгүй хаяа эвдэж байна л гэсэн үг. Батерн ингэж л үсээд байгаа гэсэн үг. За жишээ нь хос өргөл. Одоо энэ цаашдаа бол өсөлттэй байна гэсэн ойлголт харагдаж байгаа шүү дээ. Тинчээс. Тийм. За энэ хос өргөл яагаад үсээд байгаа юм? Нөө цаана доов байгаад байгаа байхгүй юу? Өсөлтийн орой тий энийг ингээд дээш ингээ харна шүү дээ. За тэнгууд эн чин доошоо сэтэрч чадаагүй бол дээшээ эн чин сэтэрнэ гэж. За тэнгууд эн чин энэ хэсэг чин энийг сэтэлч чадаагүй эн яроолаа сэтэлчингүү чин ингээ доовороо ингээ хөвгөө явахаар энэ батарейнууд ч өөрөө угаасаа тэр чигтээ доов. Тэнгүү чин өмөртлөхөө мөр ингээ батарейнууд ч бүгдэрэл өндөр бас магадлал айгу сайн гэсэн үг. Эн чин хэдэн зуун жилийн өмнө зохиогдсон тий яагаад одоо уртл ажилтин гэдэг доов эн чин цаана байгаад байгаа болохоор доовыг л ингээ батарейнуудад оруулаад нэрлсэн байгаа болохоос доово сайн ойлгочих юм бол батарейнууд угаасаа толгоонд чин ороод ирнэ тий. Доовын ханаас эн групп хэсэг дээр одоо ингэ байгаа бах та тийм байгаа байгаа доовын хичээлүүд байгаа. Би өчигдөр нэг доовын хичээл орсон уржигдэр тэрний бичлэг нь байгаа. Тэрийг хүзээрэй гэдэг дотор байгаа шүү. Би сүүнийх дээр ганц нь нэмж хэлчих болох уу? Болно болно. Яг энэ батернуудын бүгдийг ингэж олон улсын нэршлэрэн чэйжлэх нь яг өөр их сурвалжаас илүү мэдээлэл авахд хэрэг болох уу гэж бодож байна л да. Тийм тийм. Тэгж авахд хэрэг болно. За юу яаж ч болно шүү дээ. Chart patterns гэ Google-ээр бичгээр гараад ирнэ. Гэтэе яг тэр дээр байгаа шиг тийм төгс хэлбэр графика сайхан болвол айгүй ховор тохиолддгий шүү. Яг тийм төгс хэлбэртэй зүйлсүүд. А угаасаа яг бодит байдал дээр практик дээр нөгөө зүйлээ дуугаад ирчихээрээ. Тийм яг нөгөө нэг Google дээр байгаа шиг тийм цэрхэн цэрхэн pattern учраас айгүй цөөхөн үүсдэг. Хараад графика яг real time-аар хараад тэгэл тэрэн дээр анализ хийх нь хамгийн төгс арга зөв арга л шээ. Тэр чинь л одоо практик дээр онл практик хоёр айгүй их зөрөөтэй гэдэг энийг тодчихлаа. Google дээр байгаа тэр нэршил өгсөн байгаа батернууд чинь яг chart-ын дээрээ бодит зүйл дээр буухаараа айгүй тийм царай муутай үүсэж яваад идэг. Тэгэхээр би тэрийг юу нэрлээ таад чих суугаас хэлэхгүй бач. За нэг тийм патерн ундаг өсдөг патерн гэж яриад байгаа болохоос юу бол байгаагүй юм гэсэн. За саний залуу асуулт байна гэсэн. А энэ нөгөө нэг шинжилгээ хийхэд давхардаг. Яаж очих вэ? За тэгэхээр. А энэ нөгөө нэг чарта candle skill-ээр харах, line graph-аар харах хоёр юугаар ялгаатай юм бол довыг таньдаг line graph-аар харах нь илүү амар санагдаад байгаа юм л да. Тэгэхээр энэ хоёрын ялгааг нэг тайлбарлаад өгөөч. Line graph чинь хаалтын ханшаараа нээлтийн ханшаараа гэж явцдаг. За бас нөгөө нэг паттерн доо бидр унших жоохон амар л байгаад идэг л да. За энийг би line болгочихсонгууд айгүй өөр паттернуудад өөр хэлбэрүүдэд ороод ичнэ гэсэн үг. За би харуулъя. За ингээ арчингууд чинь юунууд нь
нөгөө хуржсэн тааз маац чинь нөгөө хөрхөө болоод нөхцөл байдлууд арай өөр болоод ирчихдэг. Энд чи юу байгаа хэрэг цаана хаалтын ханшаараа одоо лаачин гэд юу нь хөдөлж идэж штэ их биений хөдөлж идэг те нээлт таалт нь. Лаанчин болохоор өөрөө ингээд хаалт нь хаана болох нь минута хүлээгээд ингээд явж байгаа. Энэгээрээ л ялгаад. За тэрнээс паттернууд бас жоохон өөр өөр болоод харагддгий шүү. За чинь энэ чи ад байсан бин те энийг ла болгоод харъя. За паунд дээр харж идэв. За энэ дээр мэнүүний яадаг нь харж дээ. Тэр нь бас тоочээ. За энэ чи сайн ойж байна. Одоо лайн болгоно гэж чинь. Ингээд нөгөө хуржсэн таад учраас багхгүй бүхэл болчихж байгаа зү. За аль аль дугаартай талтай давуу талтай л гэсэн үг. Миний хувьд бол кандидаар хараад хуржсэн арай амар. А урд нь би хідэн вебинар зөвхөн лайн нар хийгээ явцсан. Тинчээ хүмүүс нөөрийн батарнуудыг ойлгомжтой харагдуулах гад яасан гэсэн үг. За энэ нэг хөтөлбөр шиг юм яваад байгаа. Эхлээд бид нар ч бараг жил шаху зөвхөн батарн зураад явж исэн. Сүүлд орж исэн хүмүүс бол нэлийн хоцорч орж ирж байгаа гэсэн үг. Тэгээд орсон хичээлүүдэд давтаад байгаа гэсэн үг. Бид нар яг энэ Discord дээр нэг жил зөвхөн ямар ч сэрэ байхгүйгээр дандаа юм юу зураад явдаг байсан гэсэн үг. Патернуу зураад явдаг байсан гэсэн үг. Тэгээд сая он гаргаад нэг сараас л юунууд сэрээ зурж орж ичаад одоо сэрээ дахиад юу явж байгаа гэсэн нэг жил орчим яваад тэгээ одоо нөөс урдны сурсан патернууд дээрээ сэрээгээ хослуулаад хүмүүс арилж байгаа хийж байгаа гэсэн үг. Тэгэхээр одоо V2-т байгаа хүмүүс нэг жил патерн нүдсэн хүмүүс байгаа гэхээр яг патерн дээр нэлийн туршлагатай болцсон. Өчтөр манай тоож патерны талаар хичээл орсон. Тэрний бичлэг хадгалагдсан байгаа бас үзээрэй. За түрүүний залуугийн асуулт. Техник шинжилгээ хийхэд ер нь яг хамгийн тохиромжтой платформ яг юу гэдэг вэ? Та бол одоо ингээд трейдинг вэб дээр нь хийж байгаа шүү дээ. Аа. Ахлын шарахад юм уу те? Аа. За техник шинжилгээ хийхэд ууг нь юу айгүй амар шүү дээ. Бүх юм hot gate те. Миний урдны тэр 12 оны вебинар гэдэг үтсэн бол ер нь маус баг ашиглахгүй бүгдийг ингээд keyboard-оос зураад явчихдаг нь айгүй амар. Эн дээр hot key айгу цөөхөн нэг иймэрхүү зүйлсүүд нь л юу байгаа болохоос аа тэгэд түүл ягаад одоо метод өдрүүдийг хийгээд яваагүй нэ тэр шинжил хийгээд яваагүй нөр хагас бүтэн сайнд орж ир хагас бүтэн сайны завсар орж ирэнгүүт урдны хийсэн бүх шинжилгээний лайнууд гажуудчихдаг байхгүй хагас бүтэн сайны зай орж ирээд тэгэд трейдинг вив рүү шилджсэн гэсэн үг. Трейдинг вив гэсэн одоо дутагдaltaй тал байгаа юу гэхээр жижиг цагууд дээр ингээд лайн майн зураад том цагууд руу оруулах нэг лайных нь градус нь Испилан грац надагдаад ороод ирдэг. Тэрийг анзаарч явахгүй бол бас буруу шийдвэр гарах магадлалууд их. Тэр чинь шууд тэгээд арилжаатай чинь нөлөөл, арилжаа нөлөөлнө гэж чинь тэгээд авч байгаа стоплосоо тогаар их болно гэсэн үг. Одоо надад төгс юу юусоо байхгүй байгаа. За хамгийн их нэг маш тоглоо. Өсөлтийн гэдэл ногоон байдаг шүү дээ ер нь. Их хэвчлэн одоо их платформуд дээр таны шинжилгээнүүдээр анхаарах ер нь ингээд бүгд ингээ хара харагдаад байгаа байхгүй юу? Хайр нэг зөнгөөр ялгаж орж хардаг уу? Үгүй. Тэгэл угаасаа юугаар харахаар л ойлгомжтой харагддээ шүү дээ. Би зөнгөөр бол ялгах шаардлагагүй л харчихсан мэн тийм. Яг үнэн нэг олон жил хараад явцсан батал дасцсан багтай. Тэнгүүтээ би аль болох нөө чарта цэвэрхэн байлгах гэдэг олон өнгөнөөс татгалзаад идэг баг. Тэгээ би өөрөө шууд энэ дээр бүх юугаа ингээд хар болгочтой гэсэн үг. Лаануудаа. Тэгээ бүгдийг нь харуулчихсан. Тэрээс чинь яг анх сурж байгаа хүмүүс нь өсөж байгаа буурж байгааг нь одоо ойлгомжтой юм чинь лаг нь харахад өсөж байгаа дараагийн юм. Энэ бол нэг чарта цэвэрхэн байх гал дэгдэг гэсэн үг л дээ. Тэрнээс цаавал ингэх хэрэгтэй гэсэн үг бас биш. Дадлагчаад ирэхэд угаасаа иймэрхүү юмнууд та ийм болгоцсон амар санагддаг. Аа сайн байна уу? Би нэг юм асуучих уу? За сайн байна уу? Аа дуусчээ дээшээ тэтгэлээд өмнөх доогоо ивдэх ивдэх магадлал 90% таа гэж байна шүү дээ, тийм ээ. А тооч хэлбэ тийм тэнтэй адилхан тийм юу байгаа яа. Бага бага. Одоо энэ дээрээс хэдүүл ингээ харъя л да. За би энэ замрааг баах. Одоо энэ чинь хэдүүлээ. Яг ад биш шүү. Тэр чинь батарын сэтрээд ихэлсэн газараа хүрэх магадлал нь 90% гэж байгаа. За би ингээ харуулъя. За энэ дээр үүссэн байх тий. Яаж юм? Энэ дээр хүрсэн ба штт. За. Энэ дээр үүссэн байх.
яаж ийн бүрцсэн ба шүү. Энэ ч одоо өсөлт уналтын хоёлаа ялгаагүй л гэсэн үг. За энэ паттерн сэтэрсэн байна. Одоо яах нь вэ? Энэ хүрэх магадлал 90%, дахиад үн доош ороод ирээд яах магадлал 90% гэсэн үг байхгүй. Энэ чи өөрөө нүг чиглийн дагуу гэж явж байгаа учраас хүчтэй айгүй юу байгаад байгаа л гэсэн үг л дээ. Одоо магадлал айгүй өндөр байгаад гэсэн үг. Инүүнээс цааш явж болох байхгүй юу? Тэгээ юу инүүнээс цааш явж болдог юмыг наанаа нэгэд авчингууд ашиг аваа гарчингууд арай юу болчоод байгаа гэсэн үг. Магадлалыг өндөр болгоод өгөөд байгаа гэсэн үг. Яа баярлаа. За зөвхөн. Одоо таад нөө энэ чөлөө чатер зөвхөн батарейны талаар юм тавьсан байна л да. Ингээ харах юм бол дандаа л доов байгаа гэсэн үг. Энэ дискордын хичээлүүд хадгалагдсан байна уу? Вебинарууд. Тий, хадгалагдсан байгаа байгаа. За. Байна. Байна байна. Муу эвэрэжийн талаар та юу ашигладаг байна? Муу эвэрэж. Ашигладаг уу? Гэтэ муу индикатор биш. А тэрийг ашигладаг сайн трейдерүүд байгаа шүү дээ. Тэгээд яг минийд л яг мэдхгүй юм аа ерөөсөө ярих дурггүй, ярихгүй. Муу эвэрэж бол сайн индикатор. Тэгээд вирус ашигладаг уу? Надаа ингээд графиктай харьцаад явцсан. Бас акшн хийгээд явцсан хамаагүй амар байгаа дитэг. Гэтэ муу эвэрэж бол сайн индикатор ч. За би нэг асуулт асууж байгаа. Аа энэ одоо trading view replay гэдэг одоо функц байгаа шүү дээ. Тийм. Аа энийг энтэй адилхан өөр ийм платформ ч юм уу эсвэл үнгүү тиймэрхүү юм байдаг болно. Өөрөө тестэлж үзэхээр. Аха. За тест чинь хамгийн хэрэгтэй одоо оролт идэрэ хийж сургаад хамгийн хэрэгтэй зүйл чинь угна бэк тест юм байгаа. Trading view дээр daily chart-наас дээшх нь болдог гэсэн үг. Аа метод төрлөөр байдаг. Гэхдээ цаг хооронд гүйлгэж харж болдоггүй байсан. Намайг багт ингээд 5-6 жилийн өмнө бэк тест хийдик байхад цаг хооронд гүйлгэж харах боломжгүй байсан. Одоо гэхдээ тийм зүйл гараад ирсэн байж магадгүй шүү. Би trading view-ээр бэк тест хийгээд болохоор яг метод төр ямар өөрчлөлт орсныг мэдэхгүй байна. Аа trading view төр болохоор заавал нөгөө мөнгө төгсөөж replay хийдик байгаад багш шүүсэн тийм үү? Тийм тийм. Сард 15 доллар гэсэн үг. Нөгөө Евроасиагийн юм дээр бэк тестний юу байлээ? Гэтэ ашигч үзээгүй байгаа. Ямар ч зүйл тэр үнгүй юм гэсэн. За тэгвэл трийг хэдүүлээ нэг бүнтэй сууж хагаад ашиглаж үзье. Тийм би яаж цаадаар ашиглаж чадаагүй. Евроазиа гэдэг тэр Монгол Евроази капитал гэ Монголд нөгөө брокерийн газ юу шинээр нэгдээд доош тэднийх бол тэдний платформ дээр байт юм бэлээ. Юу ямар нэртэй өлөө нээч гисэн байгаа. Тэгэхэд очрын болог байна уу? Би бас чинь аллааг байгаа. Тэгж байгаа нөгөө төлөөс асууж байгаа очно олчих واخо. Энд чих тас нөө бүрэн дуусааг учраас нэг жоохон ажиллагаа амжилт жоохон юу гэж магадгүй хаа гэдэг утгагүй ячихгүй лгүй. Тэгээс зүгээр хэлээ. Болж байгаа. Оо зоо. Болж байгаа юм шүү дээ. Оо зоо ашгүй шүү. За тэгвэл тийш нэг орж үзье. За нэг ийм зүйл байгаа шүү. Аа ингээд вебинараа дуусгая. Тэгээд хүмүүст нэг товчхон мэдээлэл хүргэчихье. За манайх Евроас брокерийн IB болж байгаа гэсэн үг. За урд нь сонсон хүмүүс зөндөө байгаа. Тэгээд сонсоогүй хүмүүс байгаа. Аа манайх IB болж байгаа гэдэг чинь хүмүүс манай линкээр манай кодор дансныгээд арилжаа хийх юм бол хийс арилжааны чинь 20% над руу орж ирнэ. Яг өөрийнх нь бодит юугаар нээсэн ч гэсэн ана өгж байгаа сприт нь ялгаагүй. Энэ хоёрын хооронд ямар ч ялгаа багх нөгөө нь яг өгдөг төлбөрөө шинтглээ өгөөд л явна гэсэн үг. Энэ орж ирсэн мөнгийг буцаагаад энэ Discord-ыг цааш нь одоо идэвхтэй амьд хэрэгтэй байлгахын тулд юу яаж байгаа шүү. Хүмүүстээ тарааж өгж байгаа гэсэн үг. Хамгийн сард хамгийн олон thank you авсан трейдерт сарын эцсээр нэг удаа тэрийг нь тасруу шилжүүлж байна гэсэн үг шүү. За өгөхдөө цомоо яаж өгөх вэ гэхээр ингэж бичээд тус болсон тий трейдерийнхаа нэрийг mention хийгээд одоо жишээ Магна гэдэг ч юм уу ингэж бичингүү тэр хүнд нэг цом өгж байгаа гэсэн үг шүү. Тэгмээд хамгийн олон тий талархал цом авсан хүмүүс сарын эцэс тэг орж ирж байгаа мөнгийг би трийг авах гээд байгаа биш трийг буцаагаад хүмүүс тарах. Ингээд энэ дотор чин айгуу гой орчуулгууд хийдэг хүмүүс цааштай гарч ирнэ. Суур мэдээллүүд дээр гарсан мэдээлүүд өнөөдөр их Tesla-гийн хөрөх мэдээлэл оруулсан байлээ. Юу яагаад явдгий шүү. Энийг хэдүүлээ гой ашиглаад явна шүү. Тэр та нар ингэж бичлээ гээд мөнгө танаас хасагдахгүй. Гэхдээ тэр яг бодит мөнгө тос болсон хүнд чинь очно гэж бодохор гоё байгаа зү. Тэр мөнгийг би гарахгүй. Гэхдээ энэ айгүй гоё тийм цогц экосистем үүсэж байгаа. Тэгээд
Баяр үргэн Магна. Юу Магнад нэг цол атцчих юу бачаа. Мат юу. Энэ юм шүү. Ер нь хэд ч талхлаа илэрхэлсэн ингээ thank you Ард мэншд Магна гэж өччих гэдэг болчихж байгаа шүү дээ. Тэгэхээр room дээрээ бичсэн шүү дээ манайхаа. Room руу басуу. Thank you room гэж байгаа. Thank you гэдэг room байгаа. А өөр өрөөнд бичих юм бол тэрийг шууд устгаж байгаа болоо тэр хүчингүү болчихж байгаа гэсэн үг шүү. За тэгээд тэр сарын эцэст авдаг мөнгө чинь магадгүй айгүй олон хүн тэ энэ үйл ажиллагааг энэ хөтөлбөрийг дэмжиэд яах юм бол жил мөлийн дараа ч юм уу бараг $1,000 молор авдаг хэмжээнд очиж штэ. Хамгийн сайн мэдээл оруулж байгаа хүн. Тэнгүү тэр яах вэ гэхээр би эхний 3 байрт нь одоо зөвхөн эхний ээлжинд бол тэр энэ чинь нэг хүндэл өгнө гэсэн үг. Дараа нь гээд орж иж байгаа мөнгөний хэмжээ ихсээд байх юм бол эхний 3 байрт нь эхний үнд нь $1,000 дараагийнх нь $500 тэр болохоор тэмцээн уралдаан зарлаад биш. Зүгээр босод хүмүүстэй тус болсон гэдэл өгж байгаа оромшол. А thank you гэж бичээд танаас ямар ч мөнгө хасагдахгүй гэдэг бүх талдаа ашигтай. Надад бас энэ чинь айгүй ашигтай. Юу вэ гэхээр энэ Discord гоё яагаад зөв яваад байвал миний хүрх гээд байгаа үг хийх гээд байгаа зорих гээд байгаа ажил төрлүүд нь бас айгүй сайн тус дэмтээ гэсэн үг шүү. А миний алсын зорилго юу байгаад байгаа гэхээр одоо чадварлаг сайн трейдүүдийг бэлтгэж аваад нэг бол тийм хүмүүс байвал олж аваад гадны зах зээл дээр гарч одоо хеж фонд маягаар ажиллахад байгаа гэсэн үг шүү. Копи трейдер гадны зах зээл дээр би тийм хүмүүсийг айгүй ирэхийлж байгаа, тэгээ сургаж байгаа. Дотоодын зах зээл дээр тийм их юмнууд хийгээд бол тийм миний сонирхлыг татаад байхаар их мөнгө олохгүй. Гадагшаа болохоор яг л боддоо жилийн хүүн хадгаламжийн жилийн хүүн 2% гэдэг чинь бид нар сард нэг 3% өсөлт үзүүлээд байхад хэдэн тэрбум доллар олох магадлал эн чи өндөр байгаа байхгүй. Тэгэхээр миний цаа зорилго бол ийм байгаа. Та эдээс одоо IB-гаар мөнгө олоод ч юм уу төлбөртөө сургалт хийгээд одоо миний заагаад байгаа зүйлсүүд явж явж юу гэхээр төлбөртөө сургалтуудаас би хамаагүй өндөр түвшинд байгаа гэж итгэлтэй байгаа. Тийм үнэ шүү. Энэ үний цаана юу байгаа гэхээр сайн баг бүрдүүлж аваад гадагшаагаа л дайрах гад зүтгээд байгаа гэсэн үг. Тэгэхээр та ерөөсө бүх талдаа л одоо тэр одоо миний хийж байгаа нь ашигтай. За заавал манай багт орхолгүй шүү дээ. Ингээд сурж аваад хичээгээд бүр ингээд долларын тэрбумд нь саятан болдгоо мөн сардаа нэг $300 тогтмол татаад ийн гэдэг чинь сард нэг сая төгрөгийн орлоготой байгаад чадаад ийн гэсэн үг. Тим хүмүүс ингээд олон гараад ичл бас сайн. Ерөөсө бүх талдаа ашигтай. Тэг хин хинээсээ хин хинээгөө монжох гэсэн сэтгэлгүй ингээд явж байгаа гэсэн үг шүү. А тэгээ тэр багт ямар ч чадварлаг хүн байвал би тэгээд хамгийн гол нь нэг эгоогоо гаргаад идэггүй сэтгэл зүүн ингээд тогтворцсон тэгээд айгу зөв дөлгөөнтэй хүмүүс байх юм бол одоо V2-т тэр баг бүрдээд явж байгаа гэсэн үг байхгүй. Гадагшаа юм хийгээд боддоо жилийн 2% хүүтэй хадгаламжтай газар руу сарын 3% өсөлт санал болгоод ороод ирэхэд бол нэрээ маш том боломж байгаа. Тэр хүмүүс сард гадныхан тий сард 5% юутай өгөөчтэй бизнес руу нүдөө ухаад өхөөс ч буцахгүй байгаа гэсэн үг. Тэр ийм зүйл надад гадагшаа харагдаад байгаа болохоор яаж вэ? Дотор юу ч хийхгүй байгаа, ямар ч төлөвлөлтөө сургалт хийхгүй байгаа, ямар ч сигнал өгөхгүй байгаа. Тэр энэ багийг л сургаад ийн гэсэн үг. Одоо ирээдүйд энэ сансаа сууж байгаа хүмүүс цаашид тэгж явах хүмүүс айгүй олон байгаа би итгэж байгаа. Тэр хүмүүсээ ингээд замын цасад бэлдээд байгаа л гэсэн үг шүү. Тэг үнгүү гэсэнгээд та үнгүүгээр хандаж болохгүй. Цаана энэ том зорилго байгаад байгаа гэдгээр нь ойлгоо. Тэгээд миний заагаад байгаа зүйлс бас үнэлж болохгүй айгу үн цэнтэй. Цаана би өөрийнхөө багт авах гээд байгаа хүмүүсээ л хайгаад илэрхийлээ ирээд яваад байгаа л гэсэн үг. Тэр бол үнгүү гэж юусоо хүмүүс хэлдэг шүү. Нэг сургалтад хэлж явахтаа хүмүүс үнгүү юмыг үнгүү гэж хүлээж авдаг болохоор тодорхой юм жин үн цэнтэй байх хэрэгтэй гэж үзээд идэг. Миний хувьд бол энэ бүх хийгээд байгаа зүйл бол ямар ч үнэлж болохгүй үн цэнтэй чухал зүйл байгаад байгаа шүү. За ингээд вебинара өндөрлөе. За баярлалаа. Маш их баярлалаа. Баярлалаа. Түрээ. Баярлалаа. Баярлалаа. Баярлалаа.